Шангай хорхон дөрвөн хэмжээнд нутаг дэвсгэрийн хэмжээнд 6 цаг дээр PCR шинжилгээ авч байгаа. За, яг өнөөдрийн байдлаар бол Баянгол дүүрэг дээр одоо 5 6 дугаар хооронд бас бүтэн үлгэрээ тогтоож шинжилгээ авч байгаа тоол бүгд бол 5 баг маань одоо Баянгол дүүргийн нутаг дэвсгэртээр ажиллаж байна. За, яг өнөөдөр бол Шангай хорхон дүүргийн хааны материал 9-р сургууль дээр шинжилгээ авч байгаа. Сайн дураар бол иргэд маань шинжилгээ өгж байгаа. За, мөн одоо үүрэг гүйцэтгэж байгаа цагдаа онцгой албаагч нар мань мөн одоо шинжилгээ өгч байгаа. 6 цаг дээр өдөртөө нэг 250-аас 300 гэсэн ийм тоотойгоор шинжилгээг үл иргэд маань сайн дураар өгч байгаа. Та өдөртөө шахах юм бол нэг 1800-аас 2100 орчим одоо иргэдийн шинжилгээг хоногтул авч байгаа. Хариуцлага халдваргүй үйлчлэлтийн хэр хугацаанд ичэн? Өөртөө хариуцж байна. 2 цаг тутамд. За, энэлгээсээ явж байна. Ерөнхийдөө нийт нэг 650 метр хавтал хариуцлага. Энэ заалан да. Энэ заалны цаас хэсгийг бол шинжилгээ манай хавьд цаас хэсгийг тодорхой хэмжээнд нэмэгдэн л дээ. Өмнө нь чинь 6 цаг тогтмол явж хагаад Баянгол руу татагдцсан. Тэгэхээр өнөхөр ачаал багасч байгаа. Тэгээд та бүхэнд одоо бас амжилт төсөө. Энэ цаг үе хэцүү цаг үед одоо бас бүгд л эрэгтэй өгөр ажиллаж байна. Тэгээд Сонгой архинд өргөн онцгой хүмүүсээс одоо холбогдох шаарлагтай шийдвэрүү цаг тухай хүртэл авч байгаа. Тэгээд дүүргийн онцгой хүн шуурхайштай та яаралтай муур шууд холбогдоороо 24 цагаар ажиллаж байгаа. Мэдээ өгч байгаа. За. Сорсны дүн хэзээ гарах вэ? Нийт дүн. Шинжилгээний хариу? 24 цагийн дотор. 24 цагийн дотор таарчиж байна. Шууд очиж байгаа юм. За, Сонгой архын дүүргийн одоо яг нийтийн эзэмшлийн болон одоо яг хатуу очилтай зам бол Сонгой хорхон дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд 26-аас 27 км одоо хатуу очилтай зам байгаа. За, үүн дээр бол одоо шинэ жилийн үеэр болон яг өнөөдрийг хүртэл одоо цаг агаар эрс хөтлсөнтэй холбогдуулаад Сонгой хорхон дүүргийн одоо тээвэрлэлт үйлчлэгээ төвт гэсэн юм хоёр байгууллага одоо ажилч талбай агч дүүрэг гүйцэтгэгчд бас ажиллаж байна. За, дээр нь нэмэх нь одоо бас нэмэлтээр нийслэлээс одоо бас давхар 3 байгууллага бас хүн хүч гаргаж ажиллаж байгаа. За, хүүтэрсэнтэй холбогдуулаад давс, за, тусгай хэрэгцээд бодисыг үл зам дээр цацж байгаа. Тэгэхээр Сонгой архинд үүргийн хувьд бол одоо 21-с 20-21 оны өвлөл нөөцсөн бол одоо тусгай хэрэгцээний бодис бол 120 тонн, за, давс бол нэг 400 одоо 5 тонн давсыг нөөцсөн. За, хайрга дайрга бол нэг 50 тонныг нөөцлсөн. Алтраа уулга ихтэй байгаа учраас одоо бас өдөр тутам одоо явж одоо бас замын арчилгааг хийж байна. За, тусгай хэрэгцээд бодисыг давстаа цацж байгаа. Тэгээд цаг агаар бас харьцангуй дулаараад гарац буураад одоо бас зам дээрх өмнөгөө цацаад царцмаг хөлдөв байсан одоо бодисуд манад арай одоо бас шингэж гисч одоо салтраа гулгааны багасч байна. Өдөртөө 20.9 тонн. За, 30 тонн одоо давсыг одоо өдөр болгонд одоо цацж байгаа. За, энэ нь нөгөө цагаагаар эрс хөтлсөнтэй холбоотойгоор яг цацсан давс бодисыг болоод одоо хайлтгүй байна. За, яг одоо хүүхдийн эрс нь өдрийн цацаа судраад нар гарсан тохиолдолд хайлтдаг шөндөө хөдчдөг байгаа. Ийм нөхцөл байдал болоод үүсч байна. За, нийт эзэмшлийн зам талбай дээр нийтдээ 160 зам талбай үйлчлэгч өдөр бүр одоо замын нуухын цасыг шүрддэг. За, цэвэрлсэн цасыг болоод хог тээврийн 7 машин одоо ачилт хийгдчихэв. Сонгой архын дүүргийн нутаг дэвсгэртээр байрлах имэйл баруун дурууны төвчөөд дээр бол одоо Сонгой архын дүүргийн цамын цагдаагийн хэлтсийн албаагч онцгой байдлын хэлтэс, за, эрүүл мэндийн одоо ажилчид одоо хоёр хэлчээр үүрэг гүйцэтгэж байгаа. Хоногтоо бол нэг гарах чиглэлд одоо ачаа тээвэр хүмүүс дэжилт толботой том тэргүүнүүд одоо 200 орчим. За, орох чиглэлд бол одоо эрүүл мэндийн шалтгаантай мөн одоо ачаа тээврийн чиглэлийн бас төдий хэмжээний 200-аас 230 орчим тээврийн хэрэгсэл өдөртөө үл нэвтэрч байна тавчад. Орчгоорцоо одоо орон нутгийн зам руу одоо зорчсон тээврийн хэрэгсэл юу юу байна гэдэг одоо 13 зүйлийн машин гарч ирсэн. Зайлшгүй одоо шаардлагатай хууны ажил хүнддэг шалтгаантай одоо орон нутгийн аймгийн өмнөд одоо хэмжилт орж байгаа. Энэ зөвхөн тэр орон байгаа болчих байлгүй. Өнгөсний гэдэг өнгөсөд аймгийн өмнөд хүндэрч аймгийн өнгөсөд сонгоод байгаа. Таашгүй машин дээр 30 машин дээр цаардаг машин зөндөө байна. Аа. Сэн одоо
Улан Батар хотод удаарсан бэсдсэн байгаа бол 10 хоног 20 хоног хоригдсан улсад ямар шалтгаангүй зүгээр аймгийн орон нутгийн аймгийн засаг даргын бичгээр тэндээс канаанд болоод мессенжер хэлбэрээр ахуулаад эндээс өөрснөө компьютер мөн гар утаснаас суулгуулаад датуулгуудаа тэр бичгээр үзүүлээд Булган аймгийн засаг даргын бичиг хэлж өгсөн. Манай хэмээ муудсан, ихч муудсан, аа муудсан. Тэрийг бид нар мэдэхгүй болохоор орох үндэслэл байхгүй. Нийслэлийн онцгой комисс руу яриа. Онцгой комисстай холбогдоод хэрэг зөвшөөрөл өгөөд гарга байраа гэх юм бол бид нар гаргая гэхэд бид нар одоо тийм зарим бас тийм хоорондчтой уусад маш их ирж байна. Манай сонгоны эрүүл мэндийн хүн байгаа юу? Баян гол эрүүл. Баян гол гарч байна. Баян гол эрүүл мэндийн таанад ордын диктагийн байгаа. Аа дунд нь яг постны гол дунд мэрэгжлийн амьсгал байгаа. Тэгээд дүүргийн онцгой байд манай замын цагтаагаад бүрдүүлтэйгээ хаана ер нь 8-10 хүний бүрдүүлтэй нийтлэн төвчэн дээр 22 хүний бүрдүүлтэй 20 хүний бүрдүүлтэй. А баян модын эрүүл мэнд байгаа юм байна. Онцгой манайх байна уу? Онцгой манай цангаарх дүүргээс. Нийтлэн мад эмдэг байгаа. Аа. Яг болтоо бол нийтлэн мад эмдэг мэрэгжлийн амьсгал ирэл байна. Аа. Яа. Эдгээр ч бол нөгөө фиасрын системээр шийдвэр нийтлэн хотод гарч байгаа хүмүүс бид яарын хинлгээгээ хотод авж байгаа байнгын төвүүд дээр өгөө гарч байгаа. Тэрийг шалгаж гаргана. Зайлшгүй болгоод гарч байгаа хүмүүс хинлгээний хүмүүс гарна. Энд дөрөв байнгын авж байгаа төвүүд багтсан. За за. Хөлөөрөө тогтоосонтой холбогдуулаад сонгон хайрхан дүүргийн нутаг дэвсгэртээр за тусгаачиг үүргийн одоо 658 албан хаагч за нэг 60 орчим техник хэрэгсэлтэй тусгаа үүрэг гүйцэтгэж байна. За үндсэн чиглэлийн дагуу л одоо замын хөдөлгөөний аюул байдлыг хангах мөн одоо аж ахуйн нэгжлэлээр хяналт тавих мөн одоо сонгон хайрхан дүүргийн тамаа газар дээр сонгон хайрхан дүүргийн шуурхай хайртаа байрласан байгаа мөн одоо 24 цагаар үүрэг гүйцэтгэгч мэдээлэл авч дээ иргэдэд бас цохон зөвлөгөөнүүдийг уцаар өгч ажиллаж байгаа.